Glonimet. Can, can ne tro harilta. Can. Бас жоод авчихдаггүй надад. Can please. Ингээд бас жоо харчилтаа. Би хөөх юм байна. Хөөх юм байна гэж яг хэлээ. Аа, би хөөх юм байна. Өглөөний цагаан харин бэлдлээ заяо. Би нэг дүнгийн унтаас ирсэн түүний хоолой амир бүдүүн гараад ах юм. Тэгтээ би ч нэг нарийн голоод байж хүмүүс биш л дээ. Тэр нэг яг өнөөдөр бүтэн өдөр миний уу айгу гоё өдөр байхгүй юу? Би бүтэн 6 өдөр ажиллаад бүтэн өдөр маш гоё камер ингэ л тайсан шүү дээ. Маш гоё амралтаа яг гэр бүлийн өдөр өнгөрүүлдэг. Амралтын өдөр Виктория үед баярын өдөр. Тэгээд би амралтаач нэг өчигдөр би аягүй шүү дээ. Тэгсэн ажиллаад гарчраад амар ядраад бүр өмнөх шингэн аргагүй авцаар. Тэгээд одоо нуртаа ахыг унтчих харамт нь Вегас. Нүүр гараа угаагаад ус тассан дөрчөө. Тэгээд гоё өглөөнийхөө цайгаа бий л нэ. Тэгээд миний өглөөний цай бүтэн өдөр өглөөний цай нь зүгээр болдог байхгүй. Кофенд би амар дуртай. Тэгээд би болохоор бас айгүй өтгөө юудгаа. Тэгээд хүмүүс болохоор миний нэрвэлсэн кофенос жоох зүрх нь үхээд. Ой, юулч. Оо, би нэг тэрлэггүй. Сэрэнгүүдтэй надад хайлаа мах идэхээ болох уу гэж хэлдэг байхгүй юу? Тэгээ би тэрийг нь дэмжээ. Би тэр мах идэхгүй яг шууд тэгэж хэлсэн өдрөөр маргаашнаас нь хойлоо мах идэхгүй гээд одоо бүрэгчэн баахан кафены махны махнууд идэхдэггүй байж байгаа. Тэгээ хамгийн гол таалагдсан. Яг л
би бол мах иддүү ингээл за зөвхөн бэжигэр Жан I'm try okay? Үгүй миний харуул. Манай өмнө хамгийн нэттэй зүйл бичлэг хийж байгаа гэдэг мэдгээрээ бүр ингээл сандраа ийм улаан царай мэрэт юм биш аахгүй юу? Өгнө л аюу цагаан үнэ. Улаач юм байна. Улаач юм байна. Тэнгэр дээр улаагаа юу игээд байгаа ойлгохгүй ингээд идэх байхгүй юу? Тэрнээс яг зүгээр ярих та аюу. Тэ чүү залуучтай өгнө болол. Тэ тойр. Нөгөө ажлын өдрүүдээр ихэнхдээ юу яаж чаддаггүй байхгүй юу? Өглөө өшт хоёлаа заримдаа 7-оос заримдаа 8-аас янз бүрийн ажлын цаг хуваартай байдаг байхгүй юу? Яг одоо өнөөдөр их шиг ингэж гоё тухлаа цай ууж өглөөний цайгаа тухалж гоё ууж чаддггүй тийм. Би бол ямар ч байсан өглөөний цайг бол заавал уудаг. Гэхдээ ингэж гоё тухалж сууж ууж чаддггүй. Тийм болохоор яг бүтэнсээ өдөр 7-ангийн таймоо гаргаад 7-ангийн таймоо өнгөрсөн 7-ангийн амьдралаа бодож модоо зэгцэлж мэгцлээ. Битөр юм. За өнгөрсөн юу хий, одоо юу хийх өнтер гэдэг тийм яриа. Яг энэ бүтэн сайнний өглөөний ширээний ард гардаг тийм. Тэгээд нэр одоо миний төрсөд төр болох гэж байна. Өнөөдөр чи хэдэн билээ? 17. Тэгтээ төрсөдрийн тэмдэглэхгүй ш тавилаа тийм. Тэг тэмдэглэхгүй зүгээр л болох гэж байна гэхдээ. Төшөөдрөөр хоёлоо тэмдэглэхгүйгээр зүгээр л зурагт авна л гэсэн маш тийм. Жан уусаа хоёр дахь өдөр шүү дээ. Тэгээ хоёр дахь өдөр баар мэр байхгүй шүү дээ. Хөөх. Би тэмдэглэх биш. Аа, окей байхгүй. Тэгсэн чи зурагт авчаа би гэдэг байгаа байхгүй юу? Тий. Амайг төрүүлж үсгсэн ээжтэй бол маш их баярлаа. Хайртай шүү. Таныг санджаа шүү. Хүүнэнд бол таны итгэлийг авахгүй хичээгээл явна. Хичээж л явна. Ээ. I love you so much, mommy. Хайртай шүү. Чи миний төрсөдрийн блог биш болохоор би хамаагүй юм ярьж байна. Хоёр ээжийн төрсөдөр бол яг хоёр хоо өдрийн зайтай л үү? Хин. Хоёр ээжийн төрсөдөр тийм шүү дээ. 6 сарын Манай ээж болохоор 6 сарын 20 төрсөн шүү дээ. Оо. За, миний ээж ха төрсөдөр хэлчих. За. За. Тэгж болохгүй шүү дээ. Ягаараа тэгж болдгүй. За, хэлчих. За, ээжээ, харж агаараа энэ таны төрсөдрийг нуртаах мэдэж гэнэ үү? За. 6 сарын 22 Жан. Ара, болохгүй утсан дээр тэмдэглэсэн байдаг. Шипигээ хараад хэл. За. Би тэний утсан дээр тэмдэглүүлсэн байна. Энэ хэсгийг оруулахгүй. Хамаг ингээ гүний ингээ лөө ингээ. За. Энэ хэсгийг оруулахгүй. Муухан гэж бодчих юм. Хүмүүс тэгж бодох юм уу? Тийм. Аа, за. Нуртаах битээр нөгөө нэг гарч орох юм дээрээ санал зөрөлдөд би өнөөдөр хойлоо гой гарч IKEA явж зургийн жаз авъя гэсэн баггүй юу? Яагад вэ нөгөө нэг IKEA нэгдүгээр тайгуу хол өдий. Бас явахын тулд айгуу цаг хугацаа шаарддагддаг. За тэгээд хоёрдугаар гэх юм бол дахиад хоёр удаа хоёрдугаар гэсэн хоёрно. За ямар ч байсан тоо тэгээд миний явах гээд байгаа шалтгаан яг энэ миний хойно байгаа энэ хан нь штэ тий энэ хан хов хоосон байгаа байхгүй би эн чи өөрийнхөө гэр бүлүүдийнхний зургийг ингээ гоё том юм аягүй олон жаазан гэж байрлуулах сонирхолтой байгаа байхгүй бусад хэсгэн ч аагүй ингээ гоё тогтцсон ингээд миний хувьд бол болцсон байгаа тэгсэн чинь нуртаа ах үгүй гэн тий бит хоёр одоо даарц тоглоод хин олон оноо авсных нь хүслэр болно хижан их оноо авчвал хоёул аки явна та хожуул яа нэлээ Тэгвэл хоёлаа зүгээр мөнгө сөнгөө солиулаад л тэг гэрте устгаад ирээд. Худлаа өмнөө хэлээч та гэж үл яан гэлээ. Малгай өртөө авах юм гинэ. Түү тэрийг авна шүү дээ угаасаа. Угаасаа авах юм уу? Үгүй шүү дээ. Ажигтрын бол авахгүй шүү дээ. Окей, авахгүй за. За. Битээр одоо тоглоно.
Тоди. Хэр. Эм чин трипл. 35. За. 35, 45. 51. 51, 57. Хара яаж яагаад байгаа юм бэ? Дунгаа гаргаад байна. Окей, эм чин 20 байхгүй лээ. За. Эм чин ийш явбал эм чин 2 үргэлжлүүл. За. Эм чин 3-аар үргэлжлүүл. Тэг 15 гэсэн үү? Аа, за за за. За ойлгочлаа. Тэг энэ яаж 72 болчих вэ? Түрүүн 45 шүү 72 болчих жоо. Чи 15 байна. Тэг 15-аасаа. За, байж яарч. 45 дээр 15 чи 60 шүү дээ. За, байж байж. За, эхлээд энэ. За, 15. 35. За. 45. Аа. 55. 60. За, 55. 60. Аа, 60. 70. Яг хараа энийг оруулах таа. Энд чинь уу. Хараа энийг оруулсан шүү дээ. 60 заяа. Тэгэнгүүтээ эн чинь оноо авахгүй хаос юм биш үү? Тийм шүү дээ. Тэгээ 66 байгаа үз дээ. Түмэн гэрчлээ шүү дээ. Хараа. Яа юм бэ? Ингэ чинь гээ. Чад өөр нисч байж. Алтын. Аа, үрэн дэхгүй би. За, хамт. За, 20. За. Уй, 3 цай. 21. Трипл 23 хүн цай юу? Тэгээд 4. 4. 27. 27 дээр 9-ыг нэмэхээр за нэм 36 за нэмчих шиг миний ярь чадахгүй 36 дээр 8-ыг нэмэхээр за ингэ дуусна энэ гэхдээ айгүй муухай байгаа шудраг байсан тий үгүй хараа хүмүүс л угаасаа мэдэн тий үгүй хараа та урд нь зөндөө тоглосон би тоглож байгаагүй за чи үгүй дахиад дахиад нэг дахиад нэг шинэ тэр тоон дээр нэмэн тий баггүй жаа би одоогоор жаа 30 20 36 дээр 8 гэхээр би 44 оноотой. Үгүй юу гэж тэгвэрч 3-ыг шид 6 биш. За. That makes sense. Үнгэ хуурчлаа ш тарай. Угасаа хуурхаа юм шиг байна тий. Үгүй шүү дээ чихэн шүү дээ. Аа ингэж хийх юм угасаа. Хийж юм. Энэ одоо 3-ыг шид. Така така така. Харин би голтон дараг унчлаа шүү. Үгүй шүү. Хамаагүй юу? За. 38. 36 заяа. 38 юм. Харс минийх 46 байсан шүү дээ нийтдээ хараа үнэн. За 66 заяа. Заяа. Хоцсон л шүү дээ. Харин би хоцчлаа шүү дээ. Джон угаасаа ойлгомжтой. Та 6-аар би 9-өөр тоглосон. Яагаад гэвэл би амьдралдаа нэг ч удаа энийг тоглож байгаагүй. Та болвол найзууд чи ирэх болгонд хамтдаа ингээл буудаал тоглож байна. Тэгээд чи тоглож явах хэрэгтэй байхгүй юу? Одооноос эхлээд тоглож юм. Шин дөрөв гаргы заяа хараа. Хагсаа өдөр болгоо хоёлаа инүүгээр хоорондоо мөри тавиад ясны нь явж ий заяа. Би дандаа 9-өөр та дандаа 6-аар. Ингэж болохгүй наа юм. Бага сарын хортон байж байгаа. Атман сарал. Окей. Заарч байгаа. Арай юусэн өмсгсэн юм байна шээ. Сайн минер яг өмсгөд муухан өмсөх юм болоод юм сонсон гэж мэдтсэн тий. I think. Тэгэж. Оо, бүр яг бүр. Тэ ойло блок юу утсан байх шүү тий. Хүй ингэсэн чи ямар амар тийм нэг сонирн. Хамгийн зүйл хэзээ хийлээ. Хамгийн сүүлд чи хоёлаа өнгөрсөн жилийн сакура дэлгэрэх үеэр яг хосын влог байсан. Энэ үнэхээр бүр яг нэг эмгэлгээс гарч ирж байгаа юм шиг харагдчихсан цай чи. За за ингэж. Дулаахан л яваад ямар хэвчих тээ. За. Тэр үг нь 101 концерт влог хий гэж бодож байсан. Тэр самжсан юм шив тээ. Амцсангүй. Тэгээ бас жоохон влог хийхээс яг тэр үедээ жоохон шантарсан тээ хоёлаа нөгөө эдитэлч мэдээлэх интерэсээ жоохон шантраадсаахгүй юу. Гэхдээ зүгээр одоо бол би тэр шантрахгүй гэж болж байгаа. Дээр би нэг хүн над руу охин биш нөө. За, ямар ч нэг хүн юу яасан? Би
Эмэгтэй шантраарай, влогч ястай таалагддаг шүү гэд намайг хэвээр хөөргөд маачд юм даяраа. Тэгээд би баярлаад. Баярлаад. Ингээс дорн багтах юм байна. Амар баярлаа. Тэгээд би влогоо ер нь таслахгүй үргэлжлүүлнэ гэж би тавцсан байгаа шүү. За битээр энэг ATM дээр оцсон чинь ATM-ийн ажилсангүй Америк тиймэрхүү бас болд юм байна. Аа сэрдэт. Тэр ATM гэдэг баян хилчэд юм аа. Гэтэл энэ банкны. Тэгээд би нутаа хагаад айгүй ихтэй чигээрээ яваад би өөр ATM мэднэ гэж. Энэ нөгөө Америкч хүн болгон GPS-ээр айгуулаг явдсан шүү дээ. GPS нь асар сайн өгчсөн гэсэн чинь. Намайг надад итгэхгүй нутаа хаах өөрийгөө төөрчлөөл гэсэн тийм сонин царайтай л явчих шүү дээ. Гэтэл би тань төөрөөгүй гэдгээ батлая. Please. Our home, okay? Аа манай апартмент тэнд харагдчих. Би бүр мэдсэм өгсөөл эргэх хэрэгтэй гэж би ч бас тий. Муухан лоож юм. Лоож юм гэж шүү дээ. Энд чи өгөж гадаа нэг хүүтэн биш байнал та. Гэтэл одоо нөгөө өвөл эхэлсэн. Дага. Одоо эхэлж байгаа. Энэ жил аваа ирт гэж байгаа. Анаа харуул чи дандаа. Ингээч алхдаг. Тагалтай. Тэгэл гэтээ энэ чинь өвөл нь айгүй муухай ахгүй юу? Зун нь айгүй урталдаг үг нь гоё ч гэсэн өвөл нь болохоор ингээд нөгөө харахад айгүй гоё. Харахад ч шиг юм харахад байна. Юу яхад цаг агаар ингээд тооны үзүүлэлт үзүүлэлтээр нэг амар хүүтэн байдггүй хэрний нэмэх. Юу л дандаа нэмэгтэй байдсан шүү дээ. Хасах руу айгүй. За баг орчихсон байна. Арай шүү дээ. Ортын муу. За би хутлаа. Хаяа нэг орчих. Нэг 2 3 муу гэсэн. Тэгсэн чинь харахад нэмэх юм шиг байгаад манай Монголд бол нэмэх градус чинь аваад удахнараа байгаа гэдэг шүү. Энд нөгөө голны аягүй чихтэй. Тгээ бүр амар голд орж дааруулдаг байхгүй. Тэрнээс биш өвөл ал. Дизнихтэй нэмэх градустэй байдаг надаа. Тэрэн дэх онцгой санагдаад байна. Гэтэл бас нэг талаараа гоё санагдаад байдаг ингээл. Юу яа гэдэг вэ? Би ахтай тэгэл хараа. Хүний л амьдрал шүү дээ. Тийм үстэй. Баяртай. Өдөр бит өөр флаг ингээд дуусгая те. Яг үнийг л өдөр зөнгөө бичлэгийг явуулсан чи амар жоох ядраад энэ одоо жинкнээсээ амарна. Утгаар нь амарна. Гэртээ очиад. Тэгээд битэрийн влог танд таалагдчихвэл subscribe байх хэрэгтэй юм шиг байна. Тэгээд би дандаа бит юм ахтараа гэж хэлсэн subscribe дараарэ гэж хэлсмээр байна. Тэгээд бас битэрийн урмын бодод лайк хийх хэрэгтэй юм шиг байна. Бусад хүмүүс бас нэг юм влог яваад байгаа юм шиг байна. Хуалцах бас их гоё шүү. Тэгээд миний гоё гоё бичлэг үү. Тэгээд нөгөө тэгээд нөгөө нэг юу хамгийн гол нь миний одоо нөгөө битэрийн YouTube сувгаар дээр болохоор ганцхан юм бас юм бодохгүй болч өгвөл Америктах Америк юм бол юу бэлэх хэрэгтэй вэ яах хэрэгтэй вэ гэх мэдчихсэн эсвэл хэрхэн амархан хувцс хийх вэ гэдэг айгу олон төрлүүдэд салаалч тийм блогууд хийгддэг байгаа.